дугаар хэлсэн байсан болохоо та бүхэн анхаарч байна. Эхний мэдээг хүргэе. Монгол Улс эдийн засгийн болоод худалдааны чөлөөт бүстэй болох асуудлыг 1996 оноос эхлэн ярьж 2002 онд улсын хурлаар чөлөөт бүстийн тухай хуулийг баталсан. Харин Алтан Булгийн Ази Европыг холбосон худалдааны чөлөөт бүс болох шийдвэрийг 2002 онд гаргасан юм а. Тэгвэл Монголын эдийн засгийн хөгжил томоохон байр суурь эзлэх Алтан Булгийн чөлөөт худалдааны бүс аль биесээр нээлттэй гэдэг байна. Алтан Булгийн чөлөөт бүсийг Ази Европыг холбосон эдийн засгийн коридор үүсгэх таатай газар зүйн байршилтай Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад улстай хил залгаа оршдог нь 3 дахь зах зээл чөлөөтөө нэвтрэх чухал гарц гэж үздэг. Энэ бүсэд 15-20 мянган хүн байнга амьдрах боломжтой байхаар дид үзтэй шийдэж эхний ээлжинд 2 сарын хугацаатаа туршилтын үйл ажиллагаа явуулах юм байна. Инхдээ 500 га талбайд худалдаа эрхлэх боломжийг үрдүүлж элдв дарамтгүй байдлаар гацж олгож эхлээд байгаа. Одоогийн байдлаар энэ бүсэд 87 аж ахуйн зүйл ажиллагаа явуулах гэрээгээ байгуулжээ. Эдгээрээс урьдчилсан байдлаар 28 шаардлага хангасан гэж үзэж гэрээ хийсэн байна. Өнөөдөр энд ирэх хүрэлцэн ирсэн байгаа нийт бизнес эрхлэгчтэй, бизнесийн төлөөлөлдүүдэд харж хахад хүссэн хүсээгүй одоо Монгол улсын эдийн засагт усаагаар мэд хэрэгтэй байгаа бизнесийн харилцаа шаардлагатай байгаа юм байна. Энэ харилцаа нь өөрөө Алтан Булгийн чөлөөт бүсийн татваргүй орчин чөлөөт бүс төр хэрэгжих ийм боломж байгаа юм байна гэдгийг харагдчих. А ер нь бол хууль эрх зүйн орчин өшөө илүү дэлгэрэнгүй, өшөө илүү тодорхой болвол заавал усаас мөнгө авахугаар энэ бүхнийг бий болгож бүтээн босгох юм боломж бол байгаа. 24 тэрбум төгрөг зарцуулаад байгаа худалдааны чөлөөт бүс нэг зорилго бол Оросын холбооны улсын нутаг дэвсгэрт амьдарч байгаа иргэдийн хэрэгцээг хангах явдал юм а. Олон жил хэрэгдсэн чөлөөт бүс нэгдснээр Оросын холбооны улсыгд энэ худалдааны төв рүү бүртгэлийн журмаар визгүй зорчиж худалдаа эрхлэх боломжтой болж байна. Харин Хятад, Солонгос, Япон зэрэг бусад орны иргэд транзит виз буюу манай улсын нутагтээгүүр 5 хоногийн хугацаанд худалдаа эрхлэх боломжтой болж байгаа юм а. Өөрөөр хэлбэл Алтан Булгийн чөлөөт бүсийг олон улсын хэмжээний бүс болгохын тулд гадны худалдаачдыг татах бүхэл боломжоор хангаж ажиллаж байна. Маш удаан хугацааны хүлээлтүүд байсан. Ягдгэл тодорхой хэмжээний хууль эрх зүйн зохицуулалт, төсвөөс болон хувийн хэвчлээс оруулах хөрөнгө оруулалтын асуудал, за хоёр орны хоорондын харилцаа дипломатын хэмжээнд зохицуулах зүйлүүд гэсэн олон зүйлүүд байсан учраас энэ асуудал маань бол нэлээд удаашрсан. Тэгэхгүй бас өндөр хэмжээний хурдны зам тавигдана. Тэгэхээр энэ маань бол яг хөгжлийн одоо хурдстайгаа яг үе нийлсэн ийм алхам боллоо гэж ингэж бодож байна. Тэгээд энэ дээр Шилэн аймаг бол нэг 05 га-гийн саналыг бол энэ Алтан Булгийн чөлөөт бүс тавьсан байгаа аль байсаар. Энэ юу вэ гэвэл ерөнхийдөө бол энэ Орос Монголын хилдэгүүр өөрсдийнхөө одоо ямар ч зохицуулалт дэмжлэггүйгээр явж байгаа 1000 гаруй шилэнгийн иргэд байна. Энэ шилэнгийн иргэдэг бол энэ Алтан Булгийн чөлөөт бүс төр нөлөө өгөх одоо байр суурьтай ажиллах юм боломж өгдөг эрх зүйн зохицуулах учиртай. Манай улсын иргэдийн хувьд чөлөөт бүсэд иргэний үнэлэх гадаад паспортоор нэвтрэх боломжтой. Энэ үсэд хөрш орнуудын худалдаачид татваргүйгээр бараа бүтээгдэхүүн оруулж ирж байгаа учраас маш хямд үнээр импортын бараа бүтээгдэхүүн худалдаавч татваргүйгээр экспортын бараа бүтээгдэхүүн худалдаалах таатай нөхцөл бүрдэж байгаа юм а. Одоо явуулж байгаа бодлого үр дүнгөө өгч чадвал хэдхэн жилийн дотор Алтан Булгийг олон улсын маш том худалдааны чөлөөт бүс болох боломжтой. Үүний тулд хөрөнгө оруулагчид татах нь чухал байгаа юм а. Энэ сарын 22-нд болсон нээлттэй арга хэмжээгээр гадны дотны хөрөнгө оруулагчид эхний ээлжинд судалгаа хийсэн гэдгийг албаны хүмүүс хэлж байсан. Харин манай улсын зүгээс хөрөнгө оруулагчид татахын тулд татвар хураамжаас эхлээд бүхэл боломжийг бүрдүүлж өгсөн учраас хөрөнгө оруулагчдаас таатай мөнгө авсан гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Дараагийн мэдээ хүргэе. Энэ 7 хоногийн бүтээн байгуулалтын цаг уулзалтад Монгол улсын шадар сай тэр биш тааг оролцож үндэсний их баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлэх бэлтгэл ажлын хүрээнд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлын талаар мэдээлэл хэллээ. Өнгөрсөн жилээс эхлэн хүй 7 хотгийн Монгол наадмын төв болгох бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. 2013 оны үндэсний их баяр наадмын дараагаар өрнөж эхэлсэн үг ажил, үргэлжил 500 машины зогсоол, нийтийн бие засах газар, явган хүний зам талбай зэргийг нэмэн байгуулж байгаа юм байна. Жил бүр хүй 7 хотгийг зорих иргэдэд нийтийн дээврийн асуудал хүнээр тулгардаг байсан. Тэгвэл баярын өдрүүдэд Улаанбаатар амгалан өртөөнөөс хүй 7 хотод давааны өртөө хүртэл төмөр замын автобус өдөрт 5 удаа явхаар болжээ. Мөн тус өртөөнөөс наадмын талбай хүртэл 2.3 км замд Монгол үйлдвэрлэсэн эко автобус наадамч олон дүн төлбөрийг үйлчлэхээр болсон гэж шадар сайд хэллээ. Бид бол өнгөрсөн жилийн сургамжнаас аваад ялангуяа энэ хүмүүс үйлчлэхний талбайг тогтчлуулахад онцгойлон анхаарч байгаа. Хогийн сав өнгөрсөн жил нэлээ олног тавьсан боловч манай иргэд боломжийн хэмжээгээр хогийн сав руугаа бас хогоо хайж байгаад бол их талархж байгаа. Гэхдээ тэр нь бол багтаамжийн хувьд бол хүрлцээгүй учраас энэ жил 300 гаруй хогийн сав нэмэт тавина. За цэцгийн мандлыг өшөө өнгөрсөн жилээс илүү сайхан тогтчулна. За бие засах газрын
31-ийг нэмж байршуулна. Төв зэнгэлдэх хүрээлэнгийн суудлыг 1959 оноос хойш шинчилээгүй хуучин будгийг нарилгаж нэмж утсаар ирсэн. Харин энэ жил үзэгчдийн суудлыг бүрэн шинчилж 14,000 сандал тавиар төлөвлөсөн байна. Сандлуудыг өнөөдрөөс суйруулж эхэлжээ. Соёл урлагийн тоглолт өдрө үйлчилгээг өмнөх жилүүдийнхээс дутхааргүй зохион байгуулахаар бэлтгэж эхэлсэн байна. Монгол улс түүхэндээ анх удаа худалдааны чөлөөт бүстэй боллоо. Туршилтын журмаар нээсэн алтан болгийн чөлөөт бүс эдийн засгийн өр өгөөжтэй байж чадвал ирэх жилээс Цагаануур, Замын Үүд, Бичигт болон Ирээн цавын бондод худалдааны чөлөөт бүс байгуулахаар төлөвлөд байгаа юм аа. Манай улс чөлөөт бүсийн тухай хуулийг 2002 онд баталснаас хойш 12 жилийн хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд худалдааны болон эдийн засгийн чөлөөт бүсийг нээх тухай олон удаа ярьсан ч бодит ажил болж чадлагүй өдөрсөн. Харин энэ жил алтан булгийн чөлөөт бүсийг туршилтын журмаар нээснээр Ази Европыг холбосон газар зүйн давуу байдлаа ашиглах боломж үүдэж байна. Алтан булгийн чөлөөт бүсийг эдийн засгийн өрөөгөөжтэй байвал Дорногов аймгийн Замын Үүд, Сүхбаатар аймгийн Бичигт, Хөвсгөлийн Цагаануур, Дорнод аймгийн Ирээн цавын бомбтуудад худалдааны чөлөөт бүс байгуулахаар төлөвлөд байна. Улсын хурлын хэмжээнд бол 3 чөлөөт бүсийн тусдаа хууль байсныг нэгтгээд чөлөөт бүсийн одоо нэгдсэн хууль бол болгож баталгаажуулж шинээр гаргах гэж байгаа. Өнөөдрийн энэ алтан булгийн дээр явагдж байгаа энэ үйл ажиллагаанаас бас сайн муу талууд янз бүрийн гарах бах тийм. Иннээс одоо үүдэд бид нар цаашаа ямар өөрчлөлтүүд оруулах ёстой гэдэг дээр бол нэгэн өөрчлөлт хийх гэж бодож байгаа. Энэ олон улсын практикаас харахад бол чөлөөт бүс гэдэг дээр бол гол баримтлах бодлого нь юу байх вэ гэхээр хамгийн Хэрэг өнгөл нөгөө худалдааны бүс гэдэг зүйл маань эргээд утгаа алднаа. Тиймээс хамгийн чухал нь худалдаачдыг ямар нэгэн аргаар татах явдал юм. Өөрөөр хэлбэл байж болох бүхэл сурчлагыг хилийн чиндэд дахин хийх шаардлагатай болж байна. За, Монгол улсад чөлөөт бүс байгуулах тухай асуудал 2002 оноос хойш яригдсан. За, тухай үед алтан булгийн чөлөөт бүс, замын үдийн чөлөөт бүс, зам Цагаануурын чөлөөт бүсийг байгуулах тухай асуудал яригдж байна. За, 12 жилийн дараа анхны чөлөөт бүсийг алтан булг болж ингэж яг өнөөдөр нээлттэй хийж байна. За, алтан булгийн чөлөөт бүстэйг одоогийн байдлаар Оросын холбооны улс, Хятад, Солонгос, Япон зэрэг орнуудын худалдааны цэгийг ажилуулахар тохирсон байгаа. Гэхдээ одоо Монгол улс анхныхаа энэ чөлөөт бүсийг жинхэнэ чөлөөт бус гэдэг утгаар нь хөгжүүлж чадах хэсгийг цаг хугацаа харуулж байна. Ямар ч хэлсэн манай улс чөлөөт бүс байгуулах асуудлыг 20 чахам жил ярьсны эцэст эхний бүсээ нээлээ. Энэ ажлыг хөрш орнуудаас ч их дэмжиж байгаа юм аа. Тухайлбал Оросын холбооны улстай алтан булгатай хил залгаа өршдөг Хятадд худалдааны чөлөөт бүс байгуулах асуудлыг ярьж эхэлсэн ч ерөнхий сайд асан баяр тус улсад хийсэн айлчлалын үр дүнд худалдааны чөлөөт бүсийг алтан булгат нэхэр болж өс юм аа. Тиймээс эдийн засгийн өрөөгөөжөө бодсон ч тэр хөрш орнуудын энэ их зүтгэл хамтын ажиллагааг бодсон ч тэр алтан булгийн чөлөөт бүсийг нүүр улаархаагүй болгож өргөжүүлэх шаардлага тулгарч байна. Улаанбаатар 15 цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэндээ зарим мэдээллийг товчор үзэлнэ. Нэгдсэн үндэсний байгууллагын байгууллагын ассамблеийн анх дуур чуулган энэ оны 6-р сарын 23-ны өдөр Кени улсын Найроби хотод эхэлсэн. Тус чуулганаар төлөөлөгчд Монгол улсын төлөөлөгчдийн тэргүүн байгууллагын нөгөө хөгжлийн сайд оюуныг ассамблеийн ерөнхийлөгчөөр санал нэгтээ сонгочээ. Чуулган нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын төлөөлөгчд оролцож байгаль орчны хуулийн засаглал, ногоон эдийн засгийн санхүүгийн механизм, зэрлэг анамдан ургамлын хууль бус худалдаа, байгаль орчны тогтвортой хэрэглээ, үйлдвэрлэлийг дэмжсэн тогтвортой хөгжлийн болон 2015 оноос хойш хөгжлийн зорилго зэрэг асуудлыг хэлэлцэх юм а.
Саатан фестивал наадам эрх сарын 7-8 өдрүүдэд Монтревел компанийн хөвсгөл талан эрх байрлах далай туур жуулчны баз болох гэж байна. Энэ үеэр цаан сүрэг цаатан иргэдийн ажиндрлыг гадаад дотоодын иргэдэд сурталчилан таниулах хар хэмжээд төлхөө зохион байгуулах гинэ. Хөвсгөл аймгийнхан 6 дахь хошуу мал болсон цагаан сүргээ үсмөржүүлэхэд ихээхэн анхаарч байгаа юм а. Одоогоор цагаан нуур сумын баруун зүүн тайгын иргэд 1670 гаруй тоо толгой цаатаа болжээ. Нутгийнхан цаан сүргийнхээ тоо толгойг 2000-д хүргэх зорилготой байна. Өчигдрийн байдлаараа хөвсгөлийн улсаас усчих бэлтэс гол Алтай нуруунаас ихтэй Буянд гол ховт хоторчм ус нуурын сав хархраа хариг зэрэг голууд үерийн төвшинг давн ирэлжээ. Өнгөрсөн хоногуудад орсон хур борооны улмаас ихэнх голуудын усны түвшин нэмэгдсэн байна. Энд дээрх гол мөрний савгаар нутгалж буй малчид ард иргэдийг үерсний аюулаас болгоомжтой байхыг анхааруулж байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын иргэд ураны эсрэг нэгдэжээ. Тус суманд Кошко хувьцаат компани ураны хайгуулын ажил эхлүүлээд байгаа юм. Мөн Онгон сумын иргэд Онгон дагшин нутаг нэртэй төрийн бас байгууллагыг байгуулснаа зарлаж хайгуулын үйл ажиллагааг явуулахгүй төлөө тууштай тэмцгээ мэдгэсэн байна. Улаанбаатарын гай гамшигыг дахин өөр нутагт бий болохыг зөвшөөрөхгүй гэдгийг иргэд илэрхийлж ураны эсрэг нэгдэж байгаа нь энэ юм а. Өнгөрсөн амралтын өдрийн Бямгараг Цөхөөдөр аймгаас Улаанбаатар хотын чиглэл тээвэрлэлт хийж ялсан дайчин сүх компани автобус онхолтож зам тээврийн ноцтой ослол гарсан. Үүний уршгаар 6 хүн амьрагдаж 40 гаруй зорчигч гэмтэл согсодлын үндэсний төвд имчилж байна. Ослын шалтгаан бүрэн гараагүй байгаа ч олон таамаг мэдээлэл гараад байгаа юм. Тэгвэл орон нутгийн нийтийн тээврийн холбооноос ослол гарахад нөлөөлж байгаа шалтгаан хийгээд тээвэрлэлтэд тулгараад байгаа хүндрэлийн талаар мэдээлэл хэлээ. Томоохон ослын тээвэрлэгч болоод байгаа дайчин сүх компанийн хувьд орон нутгийнхаа чиглэл дөнгөн дагуу үйлчлэгээ үзүүлдэг өөрөөр хэлбэл ашиг гээд байх зүйлгийн жижиг аж ахуйн нэгжүүдийн нэг юм байна. Тиймээс өнөөдрийн хүртэл тээвэрлэлт хийх автобус олоод түүн гарах зардлаа банкны зээлээр нөхөж ирсэн талаар ярьлаа. Одоо ч банкнд 200 орчим сая төгрөгийн өртөө байгааг нь хэдийгээр ослын шалтгаан бүрэн гараагүй ч төрөөс дэмжихгүй байгаа болохоор зарлагаа нөхөх гэж зүтгэж яваа буйдхан байгууллагад хатуурхаас илүүтэй сэтгэл санааны эндийн үзүүлэх хэрэгтэйг тэд ихний ээлжинд онцолж байна. Энэ ажлын гисэгт зөвхөн төрийн албан хаагчнаар оролцсон явж байгаа. Энэ аваар осол яг одоо ажлын гисэг гэдэг. Ердөө сайдаар ахтуусан ажлын гисэг гэж байна. Энэ ажлын гисэг дээр одоо төрийн бус байгууллага мэрэгжлийн холбоотын төлөөлөг оролцуулах шаардлагатай гэж үзэж байна. Ингээд өргөн бүрэлдэхүүн дүгнэлт хийгээд төрд одоо санал бодол тавиад өнөөдөр төр бодлогоо батлаад энэ хотоорондын тээврийн одоо энэ зорчих тээврийн салбарт онцгой анхаар тавихгүй болоод энэ ар араасаа одоо ийм асуудал одоо дагах бол одоо магадл өндөртэй шүү гэж энд одоо би муу юм хаяж хэлж байгаа юм биш. Энэ бол одоо том дох. Алдагдал ихтэй байгаа ч хот хоорондоо тээвэрлэлт хийж байгаа газрууд бүсээ чангалаад явхаас өөр аргагүй төрдөг байна. Зах зээл дээр бараа гаргаж байгаа газрууд бүтээгдэхүүнийхээ үнийг өөрөө тогтоодог байтал тэдэнд ийм боломж байхгүй. Засгийн газар салбар яамны зүгээс тарифын тогтоосоор үдийг хүрчээ. Энэ журмаар өнөөдөр 1 хүн километр 50-70 төгрөгөөр үйлчлэг авдаг байна. Харин бодит тооцооллоор ийм гүнтэй байж гимэн засвар үйлчлэгээ хийж аюулгүй ажиллагаагаа хангах санхүүгийн хүсэртэй болно гэлээ. Ядахтаа тээвэрчтэй одоо цуглуулж ин үндэсний зөвлөгөө хата хорл гэдгийм үү ийм асуудлыг хийж өгөөч гэж бид нар сүүлийн 2 жил асууд тавиад одоо хогт чимээ байх. Өнөөдөр энэ төрийн захиалгад нийгмийн одоо захиалгатай тээврийн хувийн гэрчл нуруунд дээр өөрч гүйцэтгээд энэ шугамыг өөр дээрээ босгоод өнөөдөр эцсийн одоо замаар одоо ингээд чадын ядан одоо явж байгаа энэ тээвэрчтэй одоо төр эргэж харах цаг болсон. Өнөөдрийн байдлаар Монгол улсын нийт тээврийн 97 орчим хувийг автобусын салбар нуруунд дээр үүрч яваа. Гэтэл төрөөс тэдэнд өгөх ёстой нөхөн олгур журам заалт хэрэгжиж эхэлсэн 2006 оноос хойш нэг ч удаа алхахын тэнийлэгж байгаагүй байна. Харин жилийн 8 хувийн шимтгэл ач дарамт чахалт үүсгэсээр байгаа гинэ. Шүүх шүүхийн байгууллагын барилга байгууламжийн аюулгүй байдлыг хамгаалах, цаашлаад шүүх хурлааны журам сахиулах тухай зэрэг журмыг шүүхийн ерөнхий зөвлөл хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнтэй батлан гаргахаар болсон. Энэ давуу шүүх шүүхийн аюулгүй байдлыг хангах журмыг батлсан байна. Энэхүү журмаар шүүх шүүхийн барилга байгууламжийн аюулгүй байдлыг хамгаалах, шүүх хурлааны журам сахиулах, шүүх шүүх бүрэлдэхүүн, шүүх хурлаанд оролцогчдын аюулгүй байдлыг хангах, цаашлаад хуйглан хүргэх хүч нэмэгдүүлэн хуйглан хүргэх, шүүхийн дууснаас эрэхгүй байх яллагдагч, гэрчиг албатан ирүүлэх, орон зайлсан яллагдагчийг эрин сурвалжлах, баривчлах ажиллагааг зохицуулах юм а. За энэ журам батлагдсанаар одоо манай шүүх, шүүгч, шүүхийн байр, шүүгчийн гэр бүл, за иргэдийн төлөөлөгч ингээд одоо хэргийн оролцогч, за гэрч хөөрөгч нарыг хамгаалах одоо иргэцэн орчин ерөнхийд бол бүрдэж байна. За одоо юу гэдэг одоо шүүхийн байрны одоо ээлгүй байдал, шүүгч өрөөндөх одоо
баримтчиг хавц тэргийн аюулгүй байдал за мөн шүүхээс шүүх рүү зөөх одоо хэрэг маргааны аюулгүй байдал энэ бүгдийг одоо энэ томоохон журмаар одоо боловсруулж одоо зохицуулж өгсөн байж байгаа. Шүүх шүүхчийн аюулгүй байдлыг хангах журам батлагдсанаар дээрх асуулуу нэгдсэн нэг журам багтаж хэрэгжүүлэх субъект нь тахрын ерөнхий газар болж байгаа маа. Улаанбаатар 15 цаг мэдээллийн хэлбэр үргэлжилж байна. Бид та бүхэндээ дотоодод болсон үйл явдлын талаарх мэдээлэлээс үргэлээ. Одоо та бүхэн гадаад мэдээнд анхаарлаа хандуулна уу? Украиний ерөнхийлөгч Петр Порошенко сүүлийн хоногуудад гал зогсоох дэглэмийг Донецк, Луганскт 20 гаруй удаа зөрчсөн гэж Германы канцлер Ангела Меркельд мэдээлсэн байна. Хоёр орны лидерүүд нэм гаргаараа уцаар ярилцсан гэж Украиний төрийн тэргүүний хэвлэлийн алба даваа гарагт мэдээллээ. Украиний зүүн хязгаарын сөргөлдөөнийг шийдэхэд Ангела Меркель зэрэг дэлхийн бусад лидерүүдийн оролцоо тусламж маш чухал болоод байна гэж Порошенко мэдгдлээ. Мөн тэрээр Донецк, Луганскт дэдвүтсэн байгууламжуудыг сэргийн засварлахад Германтай хамтарсан төсөл хэрэгжүүлэх шаардлагатайг онцолжээ. Германы канцлер хариу мэдгдэхдээ Порошенкогийн энгийн санаачлалыг дэмжиж байна гээ. Бүх сонирхолтой талуудыг өргөн хэмжээний яриа хэлцээрд оруулахад бэлэн гэдгийг Маркл амсан юм. Украины зүүн хязгаарт нэг талын гал зогсоох Порошенкогийн зайлгыг 6-р сарын 20-ны өдрөөс хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн юм. Нэвлэрэл 7 хоног үргэлжлэх бөгөөд хэрэв Украины сэргийнхэн ба энгийн иргэд рүү зэвсэг талдлах хийвэл хариу гал нээх болно хэмээн эрх баригчид мэдгдсэн. Украины ерөнхийлөгчийн интернет сайтад уг төлөвлөгөөг нийтлсэн ба хэлцээрд оролцогчдын хувьд аюулгүй байдлын баталгаа гаргасан юм. Египтийн шүүхээс мусульман Ахандус хөлгөөний тэргүүн Мухаммед Бади болон бусад 182 хүн цаазаар авах ялгуулсан байна. Мусульман Ахандус хөлгөөнийхнийг шүүхээс цагдаагийн аймаг хүнэлсэн, олон нийтийг өмүүлж цагдаагийн газрыг галдан шатааж, нийтийн өмчийг сүйтгсэн дээрээ хэрэгт буруутхан цаазын ял оноосон байна. Египтийн шүүхээс мусульман Ахандус хөлгөөний тэргүүн Мухаммед Бади болон бусад 182 хүнд цаазаар авах ялгуулжээ. Мусма Ахандус хөдөлгөөнийх нэг шүүхэд цагдаагийн амиг хөнөөсөн. Олон нийтэд өмүүлж цагдаагийн газар галдан шатааж нийтийн өмчийг сүйтгсэн зэрэг хэрэгт буруутан цаазын ял оноосон байна. Үүний зэрэгцээ Египтийн шүүх өмнө цаазаар авах ял оноосон 496 хүний ялыг бүх насаар нь хорих халиар сольжээ. Египтийн шүүх Мусма Ахандус хөдөлгөөний дэмжигч олон зуун хүнд цаазаар авах ял оноосон нь баруун Ны засгийн газрууд болон хүний эрхийн байгууллагуудын зүгээс хүчтэй эсэргүүцэл шүүмжил дагуулад байсан. Египтийн засгийг бүтэн жилийн хугацаанд барьсан Мусмахан дүүс хөдөлгөөн өнгөрсөн 7-р сард цэргийн хэрэгтэр экс ерөнхийлөгч Мухаммед Мурсийн хамтаар улс төрөөс бууж террорист бүлэглэлээр нэрлэгдэжээ. Харин ард олны эсэргүүцэл дээр хүч нэмэн төрийн эргэлт хийсэн арми экс дарга Абдул Фатах Ассиси энэ 6-р сарын эхээр болсон ерөнхийлөгч сонгуулаар Египтийн төрийн тэргүүн болсон юм. Анхаар бандалчаад баярлалаа үзэгчдээ. Одоо та бүхэндээ орчуулагч редактор Мөнх Цэлийн бэлтгэсэн спортын мэдээлэлээс үзүүлнэ.